네, 가이린 걸어와. 이, 헤이! 미티가 써야 됐어. 나 지금 너 알아서 말하는 건 뗄 수 없어. 자, 헤이! 세메천에 다쳤다. 오늘들은 이날다기 하다 말할게. 함께 아니 가다 쳤던 거 있었죠? 이게 오늘들은 저친어로만 IOC 등 시청하러서 저어로서는 사실에 마부셔긴 뜻일게 미리신 수고하시기 소식도 군인 хүний нөөцийн Persona компани санхүүгийн төслөөр үйлчлэнээр түүний төрсөндөө бас эрдэм болоод мөн Монгошогийн техникийн коллежийг сурч төгсөөд одоо Yahoo компанид IT инженерээр ажилладаг залуучууд байна. За тэгээд миний оролцоог хүлээж авсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Ээ. Но тэгээд хоёрыг оролцоно урьд оролцуулж байгаад баяртай байна. Тэгээд намайг хэлбэл Ichigo гэдэг. Тэгээ би аюугийн хар бага найз. Тэгээд анх 2013 онд хар багын найз байсан бага. 2013 онд анх Японд Мамбушогийн тэтгэлгээр мэрэгжлийн сургуулаар ирсэн. Тэгээд мэрэгжлийн сургуулаа төгсөөд би эдийн засгийн чиглэлээр Софио их сургуульд шилжсэн суралцаад төгснөхийн дараа яг одоо Басна компани санхүүгийн төсөл харилцан мэрэгжлээр ажиллаж байгаа. Тэгээд гүйх дуртай. Бас бяцлал их дуртай. Ойрын аягаар тэр бяцлалт бүр ингээд орцсон байгаа. Бүр гарч чадахгүй байгаа. Тийм ээ. За. Арим энэ дэвэргий. Арим энэ. Арай ч гэсэндээ миний урилгыг хүлээж авсан баярлалаа. Наа чи цагид олж байна. Одоо юу 12 болох ч шүү дээ. 12 болох ч юм. 12. Тийм чи нэг цаг болж байна. Аха. Яа. Урилж чадна. За. Урилж яст. Гэж сайхангой бичлэгчлээ. Аха. Сайн танилцуулсан баярлалаа. Юу момшоогоор. Аха. Муу адил момшоогоор ирсэн. Одоо энэ IT-гаар Yahoo Japan гэдэг компани. IT инженер ажиллаж байгаа. Тэгээд товчхон дурдчихвал 2012 онд коллежийн чиглэлээр ирсэн. Ишээ Япон руу. Тэгээд дараа нь 3 жил Toyota College гэдэг газар IT-гаараа сураад төгсөө Tokyo руу орж ирээд холбооныг суулгадаг газар 2 жил сураад тэгээд IT-ийн инженерээ бакалавраа төгсөнгөө төшөөд Yahoo-ор орсон байгаа. За. За. За таарт ингээд манай симпай яахгүй нэг жилийн өмнө ирсэн. Аа. Японоор бас аягүй тийм байх. Тэ нэрэ. Нэрэ симпай яахстай. Аха. Йоо, за ингээд эргэжэл момошо татлалж байгаа зөндөө олон залууч таа. Тэгэхээр тэр хүмүүс зориулаад нэг таарт нэг сэтгэлэг авсан хүмүүс байна да. Нэх гоё юм ингээд практик нэг за нэг гурван зөвлөгөө өгөөч. Аха. Йоо, би болохоор анх мэрэгжлийн сургуулаар ирсэн. Тэр нь болохоро Япон хэлний шалгалт, англи хэлний шалгалт, тэгээ мэрэгжил ярьцлага өгөөд тэнцэн тохиолдол яг цанаас нь хариун тэр оныхоо 12 сард нөө 1 сард гарч ирдэг. Тэгээд анх болохоро би яг сургуульд сурч байгаа шалгалт өгсөн болохоор ер нь бол ерөнхий боловсролын нөгөө ЕШ дээрээс айгүй холдсон шалгалтаас айгүй жоохон хүндэрсэн байсан. Тийм болохоор 1 сар гаруй хугацаанд MB Park гэж сургуулийн төвд явсан. Тийм болохоор бидэрт айгүй тийм багц бодлогуудыг айгүй хөгддөг байсан. Тэгээд зөндөө олон боддог байсан. Тэгээд иртээсэн материалт нь айгүй сайн санагц. Яагаад гэвэл би яг англи хэлний шалгалтаа хийж ирж байхад яг надад бэлдчихсэн зарим асуултууд орж ирсэн. Одоо хүртэл санаж байна. Тэгээд ярилцлага нь би дараа нь орсон юм. Ярилцлага нэр болохоор тэр арилгаар зав хүн болохоор Япон хүн байсан. Тэгсэр би яг тэр үед нөх хирганагаа л мэддэг байсан болохоос биш. Япон хэлийг айгүй сайн мэддэг байсан болохоор би өөрөө Япон хэл дээр Монгол хэл дээр ярья гэж хэлж агаад тэгээд өөрийгөө яг би болохоор тэр үедээ аль зүйлсээ сурыг гэж хэлжсэн болохоор аль зүйлсийг яг ямар төвшөнд Монголд байгаа тэгээ би өөрөө аль зүйлсийг хүч сэтрэг зүн болгон 10 жилдээ хийдэг байсан болохоор ямар төвшөнд байгааг мэдчихсэн болохоор тэр талаар нь илүү суралцмаараа нэг улам гоё алхмаар байна би чаднаа гэж хэлжсэн. Надаас тэгээ тэр хүн болохоор чи юу хоол хийж чадах уу ганцаар амьдарч чадах уу гэд асуухаар чаднаа гэл би юусэд чадна болон бүтэн гэл байрал айгу тийм энергитэй орсон. Тэр нь надад айгу тэр хүн чсэн миний энерги айгу мэдрэгцэн баг гэж бодож байна. Ялсан өгч байгаа хүмүүс ч юм яг энэ тэтгэлэгт орж байгаа хүмүүсийг бол зүгээр чадна болон бүтэн гэсэн тийм энергитэй ороорой л гэж хэлмээр. Хаа тэгээд нөгөө бусад тэтгэлгүүдийг бодох юм бол аппликейшн гэж бүгэлдэх үү, текст бүгэлдэх тий? Шалгалтын материал бүгэлдэх. Тэгэхээр тийч энэ ер нь ямар шоу материалууд байдیں۔ Тэгээд бас нэг буудах тий? Хамгийн сайх тийм чанс үү юм болов? Бодох төр би зөвлөгөө өгнө аа. За бодох төр. За за би ярьчих тэгвэл ёо. Аа. За мэрэгжлийн сургууль нь болохоор англи, япон хэл тэгээд математик юм байна шүү дээ. Аа. Би болохоор коллежаар өгсөн. Тэгээд тэн дээр болохоор математик, физик, англи хэл, япон хэл байгаа. Тэгээд тэн дээр за зөвлөгөө нэг нь гэвэл
математик физик суур ер нь айгуусаа хардаг тийм дээр. Манай техник сургуульч нь болохоор айгуу тийм технологи, хим, архитектур гэд янз янзын чиглэлүүдэд бүгд математик айгуу хэрэг болдог. Тэгээд тэр хоёрыг айгуусаа голчлох хэрэгтэй. Тэгээд дараа нь Японыл тэр үедээ би мэдхгүй байсан. Тэгээд бүгднийг нь буудаад яваасан. Японылээ. Англилээ гайгүй мэддэг байсан. Тэгээд хоёр дахь зөвлөгөө нь гэвэл тэр ярилцсан дээр бод хэрнэл шанс өндөр юм байна шүү дээ, тий? Амар муу юм зөвлөгөө өгсөн. Японыл тэр бол тэгээд мэдхгүй байсан ч зүгээрээ. Тэгээд одоо яасан бол тоо. Тэр чинь 2012 онд байсан шүү дээ. За. За гэхдээ юу өөрчлөгдөг юмнууд нь өөрчлөгдөг байгаа хаа. Хоёр нь болохоор тэр ярилцлаган дээр орно. Тэрнээр гоё энергитэй би Японд очиж юм сурмаар байгаа шиг гэдэг айгуу гоё хэлэх хэрэгтэй. Би чинь IT-гаар одоо тэнд очих ингээд айгуу гоё юм энерги дотор ингээд хөргөлүүлсэн байсан. Тэгээл нөгөө хүн дээр очиж хэрэгээ гаргаа штэ ингээд Японыстаа. Шууд аурага цэцруулалаа. Технологийн нэстэ гоё хөгдсөн гэж би тэнд очиж сурмаар юм гээл. Тэгин коллеж нь болохоор айгуу лаг гэж бодож байгаа ч юм уу. Тийм. Тэгээд бас тэндээ бас амдирч чадах юм бодох гэж жоохон хардгал юм билээ. Саний хэснэ нөгөө хоол мол хийж чадах ч юм уу. Тиймэрхүү асуудыг асуудаг. Бүгд нь окей л гэж хэлэх хэрэгтэй. Гуурт нь болохоор юу материал бэлтгэх үедээ айгуу тийм сэтгэл гаргаарай ч юм уу. Тэгээд тэр өмнө нь тэр сурагч авахтаа авсан медаль зидаал физик матин хүрэл медаль, мөнгөн медаль хамаагүй бүгднийг ингээд гоё хасаргаад Японоор орчуулаад өгөх хэрэгтэй. Тэрэн дээр чинь гоё чинь сэтгэл нь гарч ирнэ. Тэр нь их зөвлөгөө гэж бодож байна. За, баярлаа. Юу? За, баяр. Мутхараа бэг дуулж бодож байсан гэсэн шүү. Тийм. Мутэсныхаа бүх юм нь бэ гэж хэлбэр нь бодоод 25% нэр нь авчдаг гэж сонссон. Уг нь л магадлаараа сэл хамгийн өндөр чанстай гэдэг юм байна. Халал. Тэнцэс үлдээ бүр хүний амьдралыг алах юм байна. Юу нэг хичээлээ хийцгээ бүгдээрээ. Шалнаас хамгийн зүгээр шүү дээ. Японы болоо. За тэгээд энэ тэтгэлгээ ерөнхийдөө Японд ингээд сурах юмсан эсвэл суралцъя гэдэг одоо шийдэж байгаа. Яг шийдэх гэж байгаа бас залуучууд байгаа хэлтэй. Тэгэхээр ер нь ялангуяа сургуулийн орчны хувьд яагаад завж Японыг сонгох ёстой гэж санаа болж байна? Юунд даваа талтай сургуулийн орчин танаар тэр нь яаж таалагдсан? Би болохоор София гэдэг сургуульд суралцж байсан. Токиодо. Тэгээ манай сургууль болохоор гадаад оюутны гэдэг айгүй дэмцэн тим сургууль байсан. Тэрнгэрээ ч гэсэн яг Японд илүү алдартай. Тэгээд харцаахаа болохоор хамгийн гол нь сургуулийн хангамж бор үнэхээр сайн байдаг байсан. Сургуулийн хангамж бол тэгээд бид нар болохоор ингээд сар жилдээ 600 хуудсан хэвлэх өнгөө их өгчдөг байсан. Ном ном бид нар олшууд тэр ирэхээр бүгдийн Канадад бүгдийг ингээд авч авч яддаг байсан. Хоёрт нь болохоор манайх ингээд Монгол болохоор нөгөө хүүхдүүд зөвлөө цагаа өнгөрүүлэх газар юу байдггүй юм шиг санагддаг гэсэн ягаад би ч гэсэн өөр оюутан байсан болохоор тэрийг мэдчихэж байгаа. Тэгээд Японд болохоор манай сургуулаас болохоор тийм дуулан гэсэн юм тийм Букацу гэдэг circle гэж байдаг. Тэдэрт бүр зориулсан юм тусгай бүр дөрөв давхар барилга байдаг гэсэн. Тэрнээс нь болохоор хүүхдүүд очиод хичээлээ тарлаа. Шууд тийшээ барилга дээр очиод найзтайгаа бүүнрээ нийлээл яг өөрөө хиймээр байна. Ирээдүйд хиймээр байна гэсэн тийм зорилгохоо төлөө ч юм уу тэрнээ ойрх юмуудыг хийж явдаг байсан. Тэр нь айгүй тийм их гой санагддагсэн. Тэгээ бүр тэрнээ зориулаад сургуулаас хүртэл ингэ төсөв олгочтдаг байсан. Тэрнэрээ үнтер мундын юм аа гэж ойлгож байсан. Тэгээд гурт нь болохоор би нэг сэтгүүл ч юм уу яг сонирхож байгаа мэрэгчлэг зүйлээр сэтгүүл сонор болохоор айгүй тийм мундаг профессорд ялцлага өгчдөг байсан. Тэд нар нь болохоор бүр жилийн хэсэр ч юм уу хожилтой 2-3 удаа хүрчиж бүр амдаараа бидэрт ялцлага хийдэг байсан. Ингээд флекс таадаг байсан. Тэр нь бүр үнэхээр гой санагддагсэн. Яа тэгвэл хоох ямар лаг ингээд номон дээр л орчжсэн юм сэтгүүл дээр орчжсэн юм чинь яг амдаараа хүрч ирээд та нарт ингээд юу хичээл зааж үгүй бүр та нар тэгээ би өөрөө очиж ирүүнээс ингээд ярьцлага дээр авч маад тэр нь бүр өнөхөр гоё байдаг байсан. Тэгээ хичээлийн агуулгын хувьд болохоор манайх болохоор Монгол болохоор айгу тийм ерхий мэрдэг юм санагдчихсан надалаа. Японд болохоор яг айгу тийм нарийн мэрчдэг. Тэгээ одоо ч надаас нэг юм асуух юм бол яг миний мэдж байгаа юм асуух юм бол би айгу нарийн хариулт чадна гэсэн. Өөр юм асуул ерөөсө хариулт чадахгүй. Монгол болохоор нөгөө ерхий юм яриад байгаа мөртлөө яг нарийн асуунгууд аа ингээд ерөөсө жоохон мэдэхгүй мэдээ санагдаж байгаа юм аа сандарч авдаг гэсэн тийм айгүй тэрийгээр айгүй сайн мэрэгшдэг бонд л таа шимэлчлээ те эгэгийн хувьд миний хувьд л яг коллеж Toyota коллежийг үтсэн тэгээд их сургуулийг үтсэн Японы ер нь ерөнхийдөө яагаад Японыг сонгосон бэ ч юм уу момшоо хэрвээ гэдгээр л
нэг Америк Японыг харьцуулбал Япон дээр гэж бас хэлэхэд хэцүү. Яг чадвал гоё Америк л явцгаа ч юм уу. Тэгээд Японыг гогсно болохоор яадаг юм. Энэ өмнөөс нь манай тэр дээдлийн үеийн хүмүүс Момшон тэтгэлгээр яваад аюу гоё гэж над хэлжсэн. Тэгээд би аюу явмаар ингээд ер нь багасаа бодцсон байсан. Тэгээд нааш ярьсан. Тэгээд ирээд ингээд харсан чинь ер нь тэр Япон хүмүүсийн соёл гэж бас их ондоо юм байдгийн билээ. Тэгээд гоё нөгөө хүмүүсийн хөндлөлтөг ер нь дэлхийн бус улсуудаас ол Япон аюу ондоо ч юм уу. Тийм гол аюу сайн мэдэрсэн. Тэгээд яг тэр мэрэгжил тал дээр орчвол энэ тэр сургуулиуд нь аюу сайн. Тэр практик коллеж гэхэд бол энэ их сургуулийг бодвол лабораторийн төхөөрөмж мөхөмж нь аюу сайн. Тэгээд чөлөө цагаа өнгөрүүлэх тэр секц дугуулан тэр программын илүү илт бос юм дугуулан зөндөө олон байдаг. Тишгээ явж олно. Тийм мэрх бол юм байна да. Лаборатори нь бүр айгүй мундаг гэдэг гэсэн тий. Тийм. Тэгээ оюутнууд ер нь сурхийнхаа хажуугаар ажиллах боломж хэр байдсан бол айгүй нээлттэй байдаг. Одоо ч манай Японд болохоор айгүй завгүй байдаг гэсэн. Бид нар болохоор тэрийг ингээ харж байгаараа өглөө хичээлд яваал тэгэл тарангуут нь яг дууланд яваал тэгэл хагас битэнсээ өдөр зарим хагас битэнсээ өдөр болохоор нэг сургууль хооронд юм тэмцээн болдог гэсэн. Тэрэнд нь явна. Тэгээ бүр нөгөө олон усын тэмцээн ч гэсэн яваад өгдөг гэсэн. Тэгээд өөр цагаар ах юм бол дандаа цагийн ажил хийдэг. Тэрнгээрээ нөгөө гадагшаа аялах мөнгө гэдэг цогтолдог байсан болохоор бүгд ер нь ажилдаа ч гэсэн аягүй хин хичээлээ ч гэсэн хийн. Тэгээл сургуультаа ч гэсэн нөгөө чөлөө цагаараа букац. Чөлөө дуулах гэсэн аягүй хийдэг байсан. Аа. Тэгтээ тэл уусаа оюутан багта бүгдэл амжилт авах хэрэгтэй шүү. Тийм үү? Ажилдаа ч гэсэн ачааллаа өрөөс. Тийм. Юу нэрэ коллежаар хүрээд хурж ирэхэд юу баахан монголчууд ирдэг байхгүй юу? Тэгээ тэр монголчууд энэ аягуусын татанцдаг. Тэгээд хилний бэлтгэлдээ нэг жил Токиод байчин. Тэгээд би одоо ирчээд бараг 7-8 жил болж байна. Тэгэхэд манай тэр найзууд яг л байдгаараа байж байгаа. Японд байгаанууд нь бүр олон мэлөө ойртол. Ер нь аягуу тийм гоё хүмүүстэй гоё сүлжээ үсгэж чаддаг. Нетворкинг гэж байна. Тэгж бодогцсон. Тэр нь бас гоётэй. Одоо ч би Endeavor-ыг авсан. Гэтэ Endeavor дээр тэр нэг community гэж юу байдаг вэ? Тэгээд яг тийм ингээ байнга уулзтаа зохион байгуулахгүй. Тэг ялангуяас нөгөө Монголоос болтлоорэ тийм Australia Awards шиг юм ингээд одоо нөгөө бүөндө сургалтанд хамрагдаж ингээд явддаггүй. Яг ингээд нэг нэгээр явддаг. Жилд нэг хоёр хүн сэлэнц төсөмлөө. Бараг би биний мэддэгчгүй. Тэг тийм их өдөг байдаг гэсэн. Тэг Awards-ыг харьцуулахад болохоор амар гоё юм community гэж чадсан мэт. Тэгэхээр яг Momshoo ч юм уу юм тий. Momshoo-гоор ирсэн хүмүүс дэшээ доош яана айгуу сайн. Сүлжээ яана айгуу сайн байт юм уу. Шаглаг хүмүүс. Networking амжилттай. За баярлалаа. Тэгээ миний би өөрөө нэг channel ашиглаад залуучд хүргэж байгаа гол миний мессеж нь байдаг. Тэр нь нэг талаар сэтгэлэг яаж авах вэ? Ингээ хоёр нь талаар яг гадаад байгаа залуучууд мэрэгчлэрээ яг яаж ажиллах вэ? Тэр талаар зөвлөгөө өгөх юм хичээдэг. Тэгээд бол та хоёр шиг адилхан гадаадад сэтгэлгэрч бай, өөрөө хувийн зардалч бай, төгсөн зөндөө олон залуучууд байгаа. Тэгээд тэгсэн ч гэсэн бас яг нэг мэрэгчлийн хайсаг болчихдохгүй зөндөө олон хүндрэлүүд учрж байгаа. Тэгээд та хоёр ер нь нэг гай зөвлөгөө өгөөч. Яаж өөртөө яг ийм том 2-2 хоёулаа ийм гай компанид ажил орчихв? Японд болохоор ажил хийх нь болохоор дэлхийн бараг шал өө бусд оруутай шал өөрөөдөө яадгүйл Японы хойд нь болохоор 3 дахь курсынхаа яг сүүл хаваар 10 сараас эхэлсэн тий. 10 сар хаваас нь эхлээд яг ажиллаж хаж эхэлдэг. Төсөөсөө бараг жил хагасын өмнөөс эхлээд ажиллаж хаагаад эхэлсэн байдаг. Яагаад гэхээр нөгөө том том компаниуд нь бүр аюулгүй эрт оюутнуудаа аваад дуусдаг болохоор ер нь 3 дахь курсээс ороод ер нь сэтгэл зүйн бэлтгэл нь за одоо ажил хийнэ одоо яах вэ их үү гэж ер нь явдаг тийм байдаг. Тэгээ би болохоор юу дадлах гэж эхэлчихсэн. 3 дахь курсынхаа яг сүүл хаваар миний бодлоор би бас оюутнууд манаас бол хинхэн бүгдээрээ санал ажлынхаа санал марлыг авцсан. Одоо болцсон. Одоо жоохон ингэ аял маялий гэсэн байдалтайсэн. Би болохоор бас тийм ерөөсөө амжаагүй байсан. Би ерөөсөө ингэ л сургуулиар очиод яана энэ би бас өөр хилний бишэлтэй байсан болохоор жоохон асуудалтай байсан. За одоо тэгэл болохоо болж гэнэ удаа гэсэн надад тийм интерншип урьдлага ирээд би тэр дадлага хийгээд тэр дадлага хийж хавцдаа би яг миний санхүүгийн ажлын чиглэлээр дадлагаж ирсэн болохоо та бүх юм аягүй сонирхолтой санагдчихсан. Хэрэгжилж байгаа програм нь тэгэл хүмүүс нь харилцаа бүх юм аягүй гоо сонирхчихсан болохоор би аягүй идэвхтэй хийжээсэн. Тэг хийж байхдаа надад яг 2 долооны дараа ажлын санал ирээд би тэгээд тэр одоо яг ажиллаж байгаа компанид орсон байгаа. Тэгээд дадлага яг яаж олсон бэ гэхээр Японд болохоор одоо ер нь гадаад оюутнуудыг аягүй хавсалтай болсон байгаа. Яагаад гэхээр
настаа хүмүүс айгүй их алдсан. Ажиллах хүч айгүй бага байгаа болохоор гадаад хүмүүсийг ер нь авъя гэсэн тийм бодлого одоо явагдаж эхлээд гадаад оюутнууд зориулсан тийм job fair үзэсгэлэн маяг юм болж байсан. Би тэнд дээр нь очиод өөрийгөө танилцуулаад би ийм би ийм хиймээр байна, би ийм сурч байсан. Тэгэхээр ер нь ийм юрд ажил байгаа болов гэхэр нөгөө харуулж авч байсан. За надад ямар ч CV өгч. Тэгээд би холбогдъё гэжсэн. Тэгээд надлаг сарын дараа холбогдлоо. Тэгээд би хоёр ажиллагаанд оржгаад тэгээд орд тэнцээд тэгээд яг дадлагаа болохоор яг 3 сарын дараас эхэлсэн. Тэр ер нь бол за би хоцорчлоо одоо за одоо бүтгүүдээ гэж хооронд зүгээр ер нь юм хэн болж очоод CV-гээ нөгөө CV намтраа өгөөл ажлынхаа түүхийг өгөөл яваал байх хэрэгтэй гэж бодчихсон. За төмрөө яаж яах вэ гэсэн бэ? Нийгмийн хүн явж байгаа ингээд нийгмийн хүн. Би болохоор байгалийн ханаар явж байгаа ойтон. Тэгээд жил хагас юмнаас бас тэр ажил хайх тэр юмда эхэлсэн. Жил хагас гэхэлэр амар байгаа зү. Би ч нөгөө нэг коллежоо төгсөөл юмда их сургуульд ороход яг 3 дахь курсээс ордог. Тэгээд ерөөсө 2 жилийн дараа төгсөн шттэ. Тэгэл ороод бужинаад л дуусан гот нь за одоо ажил руугаа орох нь одоо эхэллээ гэл. Тэгэл яг л бужинаал өнгөрд юм байна лээ. Тэгээд IT-ийн чиглэлээр сурч байхад жоохон онцлогтой. IT-ийн хүмүүсийг яаж дүгндэг вэ гэхэлэр ер нь өмнө нь юу хийжсэн гэдэг нь яг харагдчихдаг. Жишээ нь чи вебсайт хийцэн бол ойн чи лаг залгаа. Вебсайт хийгээг бол энэ сайн мэдхгүй залгаа гэж баг. Тиймхүү жишээ нэм байдаг. Тэгээд ер нь хоёр зөвлөгөө өгөхөд бол юу тэр ажил орохоос өмнө нэг тийм өөрийгөө илэрхийлэх, багаар ажиллах чадвар мадраа илэрхийлэх нэг тийм хакатон гэдэг тийм тэмцээнүүд болдог. Өмнө хугацааны хөгжүүлэлтийн тэмцээн. Тэрэнд ороод лаглаа санаагаа хөгжүүлээд гоё байр эзэлсэн байхад тэрийгэ бариад явж орч болно. Өөрчн бас тийм ер нь сонирхлоо дагаад тийм хөгжүүлэлт хийгдсэн байхад тэр нь их зүгээр шүү чилээ. Тэр нь болохон нэгдүгээр зөвлөгөө. Хоёрдугаар зөвлөгөө нь болохоор тэрийгэ яг Япон айлаар ингээд гоё нөгөө хүндээ тайлбарлаж хэлэх нь хэрэгтэй. Японд болохоор тэр өөр Америк Америкаас арай ондоо нэгэл яг Японы төсөж орсон хүмүүс асуух асуулт масуулт гэдэг юм аа ингээд танигдсан байдаг. Жишээ нь гэвэл ер нь 5 асуулт байдаг тийм. Тийм. Их сургуультай юу хийсэн бэ гэдэг. Тэгээд төсөлтийн ажиллаараа юу хийсэн бэ? Их сургуулийн төсөлтийн ажиллаараа юу хийсэн бэ? Дараа нь болохоор энэ компанид одоо ороод дараа нь тэр 3 жилийн дараа 5 жилийн дараа юу их вэ ч юм уу? Тэгээд өөрийнхөө сайн муу талыг хэлчих юм уу? Тавтгна алдгаа. Нэг темирхүү нэг юу яг л тогтсон юмнууд байдаг. Тэрэндээ тэгээд яаж хариулаад өөрийгөө яаж илэрхийлэх вэ гэдэг дээр аягуулсан хугацаа авт юм лээ. Би бүр юу жил хагас юм юу эхлээд венчур компаниуд руу орж эхлээд тэгээд дараа нь том компаниуд руугаа дайраад эхний компаниуд дээр ерөөсөө өөрийгөө илэрхийлж чадаагүй тэнд дээр унаж унаж жаад тэгээд сүүлдээ том компаниуд яваас нийт 12 компани руу цаа хийгээд тэгээд тэр дундаасаа бичгийн шалгалтын дээр нь 8 дээр унаа тэгээд дөрөвт нь яг бичгийн шалгалтын тэнцэл яриад явсан. Тэгээд тэр дөрвийнх нь эхний 3 нь унсан компаниуд тэгээд хамгийн сүүлч нь яг хоёр ороод авсан байгаа. Тийм. За тэгээд миний энэ хоёр зөвлөгөө дагавал таад орчих хоо Японд. Ажилт бол. Тэгээд угаасаа хичнээн тэнцэхгүй байлж гисэндээ тэгээд тэ keep going яваалаа юм. Тэмсэн мэгээ бэлдээлээ. Тий. Угаасаа нэг тэнцэхгүй гэсэн хариулт авснаас нөгөө нэг айгүй хөтлөх хөрөнгөлж байгаа юм чинь. Тэгээд дараагийн компанид тийм алтагаа гарахгүй хаа тээ. Шиндээ тэгжил хагас юм юу штэ ингээл нөгөө нэг их сургууль руу гинт орж ирэл бужинал дуусан гол шууд нөгөө нэг ажилт орох нь тийм юу нэхэлсэн гээд ажилт орох нь эхэлсэн юм уу чинь тэгээд би ч юм уу ингээд юу чийгээгөө би өөрийн ингээд мяалал тэгэл ингээд нэг стресстэй л амар доош нуунаал дараа нь өөрийгөө нэг таньж мэдээл буцаал дэшээ гарч мураал эмошн гэм сүнг аюу сан байж байгаа тэндээ тэгээд нэг ялагчихгүйхэн шиг монгол руугаа харчихгүйхэн шиг энд нэг очилтгэн чихэн шүү дээ аха за заасан япон оюутнууд нь өөртөө болохоор баг дор хаяж юу Average нь болохоор 40-40 компани өгдөг. Тийм, нийгмийн 40 мөч өгдөг. Байгалийн оюутнууд нь арай зөөхөн байж магадгүй. 20-30 ч юм уу. Тэгэхээр олон компани. Яг Монгол, Япон хүмүүс нь өөрсдөө 40 компани өгч байгаа юм чинь монголчууд нэг 80 ч юм уу, 100 ч юм уу компани өгөхөд бол тэрийгээ ерөөсөө тэгж нэг нэг их байна гэж бодлого шантлалгүй бодчихгүй. Аха. Тэгээд за тэгвэл а тайрын мэдээж нөгөө нэг мэдээж ийм том компаниуд ажиллах хамгийн ажлын орчин болохгүй ягаах. Тэгээ тэрэн дундаас онцлоод
Тэгээ дээрэс нь яг Монгол хэрэгжүүлж болмоор тэнийгөө санаа ажлууд нь байсан байна. Байн байн байн. Тэр нэг хамгийн талаараа маниуал монголчууд би бас монгол хэсэг ажиллаж байхад бол юу гэсэн бүгд л бор зүрхээрээ хүмүүсээс асуул за энэ яад юм бол энэ ингэдэм болоо гэж асууж басаж яддаг гэсэн. Японд болохоор ер нь бол асуу дээрс нь тэ бүрийн маниуал байдаг. Ямар нэгэн асуудал гарах юм бол ямар нэг юм гарах юм бол бүх тэр юу хариултууд нь маниуалд бичсэн байдаг. За тэр тохиолдол хинлүү хандах уу энийг яаж зохицуулах уу гэдэл ер нь бүх юм бичсэн байдаг болохоор тэрийг айгуу сайн хэрэгжүүлэх хэрэгтэй. Яагдвал тэр хүн давтсан алдааг би бас энэ алдах хэрэг байхгүй ажиллаад маниуал байхад бол улам сайжраад л яваад байгаа байхгүй. Тэгэл ямар нэг юм гарах юм бол тэрийгэ баяжуулаад явдаг. Тэр бол үнэхээр хэрэгжүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Дээрээс нь хүмүүс бибиний айгуу тийм хүндэтгэж ажилладаг. Амар их хүндэтгэдэг. Тэгэл ямар нэг юм хийж явахд ер нь бол за одоо ингээл дэмжээл бибинийг дэмжээл явдаг уран салтай газар манай компани болохоор тийм байдаг. Бибиний амар дэмжин туслална. Дээрээс нь болохоор ер нь бол яг ажиллах хэрэгт бол яг л ажиллах хэрэгтэй. Утс муцаа орлон гэсэн юм байхгүй. Тэгэл ер нь бол айгуу тийм жоон чимээгүй талтай манай ажиллах бол ягт хэр нөө бид нар айгүй ажил айгүй ажил хэрэгтэй тэ манай компани болохоор ер нь бас компаниасаа ялгараад яг нөө зангиаг гэдэг нөө овер тайм илүү цаг ерөөс ажиллахгүй гэсэн тийм зорилготой байдаг болохоор юу бүгд л амар яг л ажил дээр ажиллаад төвлөрөөл яг цагтаа тархамд л ингээд цагтаа уралдаж ажилладаг. Тэгээ би энэ компанид орсноор болохоор тайм менежмент бүр айгүй сайн сурсан. Тэг өдрийн цагаар бол бид нар л өөрөндө хоорондоо холбогдоод юу асан юм энэ гэсэн нөхс ингээд айгүй сайн ярьдаг хэрнээ яг ажиллаар л яг л ажиллаа хийгээл утсан моцсон орлоно гэсэн байхгүй юу гэсэн. Тэгээд яг нөгөө time management хийхин тулд чинь одоо яг Монголын ажлын орчинд харьцуулахад зөвхөн чи өөрөө өөрийнхөө ажлыг төлөвлөсө зохисгүй өөр бусад хүмүүс яг ажиллаа ингээд дагаж тэ тэнд нь уйлдуулж төлөвлөж яг чиний ажил урагш явах болохоос өөр хүнээс болоод агиух зохисдаг. Тийм тийм тийм. Яг тийм шүү дээ. Тэгэл зүгээр ойлгоод байна. Амар олон юм шүү дээ. Ойлмар санагдаж байна. Йоо яаж тэгэд болдгоо юм бэ? Энэ болохоор яадаг бид нар өглөө би бол миний ажиллахаар төсөл маягаар явдаг болохоор ингээл нэг төсөл дээр болохоор нэг хүнтэй ажиллаа өөр төсөлөөр болохоор өөр хүнтэй явж ингээл эргэж мэрэгдэг байдаг болохоор өглөө бид нэг 15 минут төлөө яг ерөхийн юм уу ярьж дуусгаал өнөөдөр юу хийх гэж яа дараа нь тэгээд төсөл олохноор за өнөөдөр энэ ажиллагаа хий наад чиг ус амжихгүй мань худлаа юм байна. Одоо энэ болохоор энэ дээрэл хамгийн гол нь энийг нэгэл дуусгая гэдэг юм уу? Тэж хорндоо айгу сайн ярилцаж холбоо үсгэж байгаа. Тэгээ яг ажил руу ордог. Тэгээд төлөвлөгөө айгу чухал юм байна гэдэг айгу ойлгож байна. Яагаад тэгээд төлөвлөгөө айгу сайн цохоогоод тэгээд цохоцсон төлөвлөгөө хараа дараа нь яг тэрнгээр л хийж гүйцэтгэдэг. Ямар нэгэн өөрчлөлт байх юм бол тэрн дээрээс айгу сайн хорндоо яриад энэ зөв энэ буруу гэдэг айгу сайн ярьдаг. Төлөвлөгөө бол айгу сайн юм билээ. Японд бол юм билээ шүү. Тосоно глобалын талаар нэг өдөр гэдэг нэг видео гарсан байсан. Аа тийм тийн арай өөр нь Японд дагуулсан байлээ. Тэгээд гоё видео байлээ. Түмнээр үзүүлж авах ямар хаа офис байт юм бэ? Манайс гэсэн байгаа ахаа Google дээр үзээрэй. Яхад дээр үзээрэй гэжтэй. Тийм, яхад дээр үзээрэй. Тийм шүү дээ. Яо. Яхад чи яаж компани санаадаг? Хатташад яхад дээр үзээрэй гэж болох уу? Эсвэл яхад гэсэн дээр асуу яг ажлын нөгөө workspace-ийн хувьд бас үнэхээр гоё байдаг бах тий. Тийм юу ер нь хитрэх хэсэрсэн мөлий Японд IT-ийн компаниуд дотор айгүй white тэгээд work life balance нь айгүй сайн гэж яригддаг. Тэгээд тэр чинь одоо юу гэлэх вэ гэхээр нэг сард 5 удаа гэрээсээ ажилт болдог ч юм уу доо хаанаас ч хамаагүй ажилт болдог ч юм уу. Өөрчм бас IT-ийн хүмүүстэй IT-ийн хүмүүсийнхээ тэр технологийн сайжруулахын тулд ингээд Сан Франциско ч юм уу одоо тэр Америкт болж байгаа юм уу конференсудад очоод тэгээд үзэд хүрээд ирэх тэр төлбөрийг ингээд даадаг компаниасаа тийм гой юмнууд байгаа. Өөр чинь гоё хоол моол нь өглөө мөглөө гоё гарч мардаг тэр нэг таалагддаг юм. Тийм. Тэгээд хүмүүс нь бас тэр өөрийнхөө privacy тэгээд ажил тэр хоёроо аюулгүй сан ингээд ялгаж чаддаг. Тэгээд тэр нь аюу зүгээр санагдсан. Тэгээд тэр нь яг яаж илэрх вэ? Яаж илэрх вэ гэж юм? Тэгэл хувийн амьдрал дээр нэг л чертэн болж ирсэн юм бол тэнцээ үлдээл ажил дээр болохоор юусаа тэгэж хувийн амьдралынхаа за энэ нэгсэн нэгсэн гэж нөх стрессээ гаргадаг шээ ажил дээр өдөр бүлийн ха стрессээ гаргадаг. Тийм байхгүй. Ажил дээр уусаал ажил дээр яагаад гэвэл чам ч гэсэн өөр юм гэсэн асуудал байгаа. Тэр юм ч гэсэн өөр юм гэсэн асуудалтай. Тэгэл тэр мэрийг ингээл хуваагаал за ажил руу орцгоё гэл нэг тиймэрхүү байсан. Нэг Монгол харсан чинь нэг тангтаа цай тавьж байгаа л ярддаг нөхдүүд ажиллаж байгаа нийлэлтэй. Нэг тиймэрээс байхгүй ч юм уу та. Ажлын цаг дээр гоё ажиллаа хийчихэл. Тэгэл амар
амарх цаг дээр яг гоё хөнгөнг яринууд ярьчдаг. Тэн аюу таалагдсан. Тийм. Бас гэрээс ажиллах нь аюу гоё санагддаг. Яа гэвэл энэ чинь нөгөө манай галтэрсэн бүр амар штэ нөгөө YouTube дээр ингээл амар чигшэлдэж штэ яг тэр чинь болдог өглөө. Ингээл шууд хаагаал тийм хаалтахгүй шууд гэж эхэлж ороож байгаа. Арайч тэр юм байхгүй л тийм. Тэгэл миний хөл баг хаа нэ нөх юм болоо. Тэгээд тиймэр тиймэрсаг яахгүй тэгж чигтэлцүүлж явахгүй яг л тэр энэ үл ажилнаа дэмжэл гэрээс ажиллаж олно гэл тэр мэр энэ аюу сайлгаал ажилтнуудаа бол аюу сайн дэмждэг ер нь бол амраа тийм тэгээ ер нь бол яаж энэ хүнээр илүү сайн ажиллах вэ гэдэг аюу сайн бодоод амсна гэдэг л юм. Ер нь яг нөгөө нэг LinkedIn дээр бас мэдээлэл аюух гараад байдаг шүү. Хүний нөөцийн компаниудын хувьд аюух нөгөө debate болоод байгаа амар олон тийм нөгөө discussion-ууд үүсээ тэр нь болохоор хүн ажиллал хийж чадчихвал яг та нар хаанаас ажиллах нь тийм та нарт тийм чухал гэж юу ажилчдыг яг нөгөө нэг gallery гэм нөгөө нэг юм одоо үзүүлэн шиг тэгэж хажуудаа байлгаснараа завл цалин олох хөстөг өстой юм уу гэсэн тийм хүмүүс нэг ажиллагаач нь одоо сүүлүүд бүр айгүй хүрнөд ялангуяа нөгөө австралийн мэдээллийн хэл мэдээлэлд бүр айгүй гараад байна. Тийм яг дэмжчин хэрэгтэй угаасаа. Яас хэцүү. Юу шал ондоо мэрчгүй шээ. Йоо зүгээр хурлагч ингээд яг нэг өрөөнд суугаад хооронд ярих 30 минут болдог байхгүй юу гэж бодход. Яг тэрийг интернетээр ярингоот нөгөө хүндгээ ойлгуулахын тулд баг нэг цаг болдог ч юм уу. Нэг тийм inefficient байдаг байдал жоохон харагдсан. Тийм тэр мэр. Гэтэл тэр нөгөө нэг яг тэр одоо нөгөө онлайн хурлалтаа дадаагүй байгаа юм шүү. Тэр хэвшээгөө. Одоо чинь миний хувьд болохоор би яг project manager-аар ажилладаг. Миний хариуцж байгаа төслүүд болохоор нэг нь New Zealand-д байгаа, нэг нь Melbourne-д байгаа, нэг нь Brisbane-д ч гэсэндээ өөр сайт дээр байдаг байхгүй юу? Би ингээд гурван төсөл дээр одоо зэрэг ажиллаж байгаа. Тэгээд гурван дээр нь би ерөөс очиж үзээгүй. Тэгээд манай багийнх би ганцаархны project manager Brisbane based, а манай багийнхан бүгд Sydney, Melbourne, тэгээд манай IT-ийн team болохоор Хятадд байдаг. Тэгээд бид нэр ерөөсө бүх ажлаа дандаа онлайнаар хийдэг. Тэгээд ерөөсөө би нэг төслийнхаа одоо ингээд скопо мэдж байгаа л болохоос шүү. Ерөөсөө нөгөө нэг ажиллаж очиж харж үзээгүү. Тэгсэн юм бүх юм тэгээд онлайнаар хийдэг. Би суралцсан аа. Тэр ер нь аль юу ачих юм бол яг тэрэндээ ингээд атчих юм бол нэг тийм юу биш. Харин ч уулзахлаар бүр ингээд илүү шал хэрэггүй юмнууд их яриа цаг өрөөд гэж байна. Давтацаар явж байгаа. Тэр давтагаас хаа яг тавьчих гад болохгүй. Тэгэл амар за юу энэ да сайн сайхан ингээд нэг юм дэлсүүл яриануд байна. А онлайн хурлч малаар яг шууд асуудлууд та орчдөг бол. За шууд асуулт руу орох гэвэл Угүй тийм ч аа фокус нь яг би ингэж ярилцахад дуусах гэдэг юм л та. Тэгээ сүүлийнхээ асуулт асууя. Та хоёр ер нь ирээдүйн ха төлөвлөгөө юу гэж харж байна? Цаашдын 5 жилийн төлөвлөгөө чинь юу вэ? 5 жилийнхаа төлөвлөгөөг бол ер нь өөрийгөө Монгол байгаараа хартдаг. Харцгаа. Ер нь одоо өөрөө сурсан, суралцж ирсэн юм уу? Бас ажиллаад байгаа туршлага, хөндлөсөн туршлагуудаа яг бүгдийг нь Монголд хэрэгжүүлмээр байгаа. Манайх бол бас төслийн компани төслөөр ажиллаж байгаа гэсэн юм болохоор Outsourcing-ийн компани. Outsourcing-ийн компани аюу бүтсэн болохоор яг Монголд яг тохироод байгаа юм шиг надад санагдаж байгаа. Тэгээ ер нь бол ирээдүйд яг юм Outsourcing-ийн компани санхүүгийн Outsourcing компаниг Монголд байгуулъя гэсэн тийм хүсэл мөрөөдөлтэй байгаа. Тэгээд хиймэр аа хүмүүс бол тээ come on. Хамтарч ажиллах бэлэн шүү гэж байгаа юм те. Хөрөнгө оруулалт бүгдийг хийцгээ. Зөв бүгдээ хамжаал. Бүх хүмүүс нэг мэддэг юм одоо хийгээл бүүнөр нийлээл. Миний хувьд л одоо IT инженер явж байгаа. Тэгээд энийг юм даа 5 жилийн зорилго чинь ингээд нийт төлөвлөл тэрийг ингээд сайжруулаад яваад идэм байж тээ. Тэгээд минийх бол яг одоо олон систем юу сервис менежер гэдэг нэг мэрэгжил байгаа. Тэрний яадаг вэ гэхээр IT-ийн талын юм хариуцдаг. Тэгээд бас бизнесийн талын юм одоо хардаг тийм хүн байгаа. Одоо нэг сервисийн тэгээд нэг сервис дотор л тэгээд одоо дараач яалах юм юу вэ? Одоо бизнесийн хувьд хамгийн ашигтай юу гэж юм уу? Тэрийг яаж техник технологи руу буулгах вэ юм уу? Тэр шийдвэрийн гаргадаг хүн байгаа. Тэрийг ойрын 5 жилдээ болох гэж бодож байна. Наач юм бол айгүй том ажил байна шүү дээ, тэ. Зөвхөн IT-ийнхээ салбартаа мэрэгшээ зогсохгүй бизнесийн салбарын ойлголттой болно гэдэг чинь аль чи хангалттай их туршлага хэрэгтэй болсон гэсэн. Тийм, хэвч тийм ээ. Гай сонирхолтой юм байна. Аха. За баярлалаа. Миний урилгыг хүлээж авч оролцсон. Цаг заваад орцлон байж, нойрон хогслон байж оролцсон байна. Баярлалаа. Бид хоёрыг өрсөн зөндөө баярлалаа. Баярлалаа. Дорой шүний ийм орой
ярилцч гисэн бас ярилаа. Аа, тэгээд хэрвээ та хоёртай энэ Монгошот дэлхийн талаар ч юм уу эсвэл мэрэгчлэр ажиллах талаар зөвлөгөө авах хүсэл сонирхолтой хүмүүс байх юм бол та хоёрын хоёроор Facebook-оор ч юм уу холбогдох боломжтой юу? Тийм, мэдээж болно, болно. Дэмжин. За баярлалаа. Тэгвэл би YouTube-ийнхаа дор хоёрын Facebook хайж оруулчихъя. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.